Энэ хичээлээр бүгдээрээ төврийн окторгойн талаарх ойлголттой болно. Та нар магадгүй их энгийн ойлголт байна гэх бах. Та нар ямар нэгэн магадлалын талын туршилт сорилт хийх гэж байгаа бол боломжит үр дүнгуудын цогцсон төврийн окторгой юм. Маш энгийн зоос орхих туршилтыг аваад үзье. Зоос орхих туршилтын тухайд төврийн окторгойн зоос бүх боломжийн цогцсон байна. Нэг бол сүлд бун, эсвэл тоо бун. Энд бичсэн энэ зүйл бол зоос орхих туршилтын төврийн окторгой. Окторгойг тодорхойлох их хэрэгтэй байдаг. Яагаад гэвэл жишээлбэл хэрвээ эдгээр нь ижил боломжууд бол сүлд буух үзэгдлийн магадлал нь 2. Ижил боломжийн 1 нь байна гэж хэлэх боломжтой болно. Хэрвээ боломжууд нь ижил биш магадлалтай байсан ч гэсэндээ магадлалын тархалтыг байгуулж болно. Ядчил бид төврийн окторгойг мэднэ. Бид боломжит үр дүнгуудыг мэдэж байна. Одоо бид боломж бүрийн магадлалыг олцгож болно. Гэхдээ хүмүүс төврийн окторгойн талаар ярих үед тэг шинтэй зоос орхих гэх мэт ижил боломжуудтай байх тохиолдлын талаар ярихад төврийн окторгойн ойлголт тустай байдаг. Яагад гэвэл тэр тохиолдолд төврийн окторгойгоос янз бүрийн үзэгдлийн магадлалыг нэлээд энгийнээр тооцох боломжтой болдог. Энд бид зөвхөн энгийн төврийн окторгойг бичсэн байна. Одоо бүгдээрээ арай илүү сонирхолтой болгоё. Одоо бүгдээрээ энд бичсэнийг төр хоош нь тавиад нэгэн нарийн боовны цэх байна гэж төсөөлье. Уг цэхэд 3 төрлийн амттай аяган хэлбэртэй жигнэмэг байдаг. Бас аяган жигнэмэг 3 янзын хэмжээтэй. Бид төвөрлөх зүйл ялгаатай байх 2 янзын хэмжүүрийн талаар ярьлаа. Өөрөөр хэлбэл бид эхлээд хэмжүүрээ бичье. Жигнэмгийн амт байна. Нарийн боовчны хийдэг аяган жигнэмгийн амт шоколадны амттай бай. Шоколад бас гүзээлцгэний амттай байдаг. Гүзээлцгэн бас ванилагийн амттай байдаг. Бас 3 янзын хэмжээтэй байдаг. Хэмжээ жижиг байж болно. Дунд эсвэл том. Тэгэхээр энэ 3 амттай жигнэмэг ийм 3 хэмжээгээр хийгдэнэ гэж. Эсвэл нөгөө талаас ийм 3 хэмжээтэй жигнэмэг ийм 3 амттай гардаг гэж хэлж болно. Одоо тэгвэл үүний төврийн окторгойг хэрхэн байгуулах вэ? Жишээлбэл хэрв бид нүдэ богоо талхачнад ороод санамсаргүйгээр нэг аяган жигнэмэг сонглоо гэхэд бид хуруугаараа амт хэмжээг нь хэлж чадахгүй. Тэгвэл бидний гарт барьсан аяган жигнэмэг ямар янзын байж болох вэ? Жигнэмгийн амт болон хэмжээ нь өөр байх болно. Үүнийг янз бүрээр бодож болно. Түүний нэг арга нь мод зурна. Бид 3 янзын амттай жигнэмэг авах болно. Нэг бол шоколад, эсвэл гүзээлцгэн, аль эсвэл ванила. Эдгээр амт бүрд жижиг, дунд, том хэмжээтэй байна. Тэгэхээр жижиг, дунд, том. Жижиг, энд жижиг шоколад, энэ дунд шоколад, энэ том шоколад. Энд жижиг гүзээлцгэн, дунд гүзээлцгэн, том гүзээлцгэн. Энд жижиг ванила, дунд ванила, том ванила. Тиймээс 9 боломжит хувилбар байна. Ахин хэлэхэд энэ бол дунд шоколад. Шоколадны амттайг сонгосон байна. Хэмжээ нь дунд байжээ. Энэ том ванила байна. Ванилагийн амттайг нь сонгосон байна. Хэмжээ нь том байж. Бас нөгөө талаас нь бодож болно. Өөрөөр ингэж хэлсэн ч болно. Бид нэг бол жижиг, дунд, том хэмжээтэйг сонгосон байж болно. Бид 3 хэмжээ бүрт шоколад, гүзээлцгэн, ванилаг сонгож болно. Зөвхөн эхний үсгүүдийг нь бичээд авчээ. Нэг бол шоколад, гүзээлцгэн, ванила байх боломжтой. Энд ягаан өнгөөр жишээлбэл Г үсэг бичиж байгаа нь амтыг нь тэмдэглэж байгаа. Харин ногоон өнгөөр жишээлбэл Ж гэж үсэг бичсэн байвал хэмжээг нь тэмдэглэж байгаа шүү. Тэгээд үргэлжлүүлээд дунд зэргийн аяган жигнэмэг, шоколад, гүзээлцгэн, ванилагийн амттай байж болно. Бас том хэмжээтэй нь шоколад, гүзээлцгэн, ванилтай байж болно. Тэгэхээр жишээлбэл энд дунд зэргийн шоколадны амттай шоколад байсангийн
Харин энд дунд зэргийн шоколадны амттай жигнэмэг энд байна. Дунд зэрэг шоколад энэ байх нь. Ингэж модон диаграммыг төврийн огторгуйг буюу боломжит 9 хувилбарыг харуулахад ашиглаж болно. Үүнээс гадна бас өөрөөр хүснэгт ашиглаж болно. Амтыг нь ихэнд бичээд жишээлбэл шоколад товчиж тийм үү? Үгүй задлаад чий. Ерөөсөө зөвхөн эхний үсгийг нь бичээ. Тэгэхгүй бол нилээд утах юм шиг байна. Шоколад гүзээлцэг нь ванила. Харин хэвтээ тэнхлэгт энэ хэвтээ тэнхлэгтчлээ бас өөр хэмжээтэй байж болно. Жижиг, дунд, том хэмжээтэй байж болно. Одоо ингээд хүснэгтэлж болно. Өөрөөр бас ингэж илэрхийлж болно. Хүснэгтэнд 9 нүд байгааг анзаараарай. Одоо харцгаая. Хүснэгтээ зурнаа. Ингээд зурчих юм. Тэгвэл энд ямар байх вүлээ? Жижиг шоколад харин энд жижиг гүзээлцэг нь ингээд нүднүүдийг бүглөөд байж болно. Энэ мөрөнд бүгд жижиг байна. Яагаад нэрчлээ? Энд жижиг өнгөө солих гэсэн чинь болохгүй наа. За л энд жижиг байна. Жижиг ванила. Заримдаа өнгөө солиход хэцүү санагдаад байдгийн. Жижиг ванила. Энэ мөрөнд бүх нүдэнд нь дунд байна. Дунд шоколад, дунд гүзээлцэг нь дунд ванила, том шоколад, том гүзээлцэг нь том ванила. Ахаад л 9 боломжтой байгааз. Энэ бол үүнийг бодох нэг арга. Аяган жигнэмэг ялгаатай байж болох энэ хоёр хэмжүүрээр бүх хувилбарыг харуулж байна. Бас нэг 3 дахь бодох арга нь 2 багнанд бичих арга юм. Шоколадны амттай байж болно. Шоколад ер нь эхний үсгүүдийн л бичиж. Ер нь энд амт гэсэн баг нь бичиж. Энд нь хэмжээний баг нь. Тэгэхээр одоо шоколадны амттай байж болно. 3 янзын шоколадны амттай жигнэмэг байж болно. Хэмжээ нь жижиг, дунд, том байж болно. Бас гүзээлцэгний амттайгаас 3 янз байж болно. Гүзээлцэг нь жижиг, дунд, том байж болно. Тэрийг ч бас бичээ. Жижиг, дунд, том. Бас 3 төрлийн ванилагийн амттай байгаа. Ванилагийн 3 төрөл ахаад өнгөө солих юм байна. Ванила гэсэн 3 төрөл ахаад лалхам жижиг, дунд, том. Ингээд 9 хувилбартай байна. Төврийн огторгой бидэнд хувилбарууд адил боломжтой эсэхийг хэлж өгөхгүй. Зөвхөн туршилтанд хийлээ гэхэд ямар хувилбаруудаар үр дүн гарах боломжтой вэ? Туршилтын үр дүн ямар байх боломжтой вэ гэдгийг л харуулна. Хэрэв хувилбарууд ижил боломжтой бол төврийн огторгой их хэрэгтэй байж болно. Жишээлбэл хэрэв эдгээр хувилбаруудын аль нэгийг нь сонгох боломжууд адилхан бол жишээлбэл жижиг эсвэл шоколадны амттай жигнэмэг авах магадлал ямар байхыг бодож болно. Нийт боломжит хувилбараас хэдэн өгөгдсөн нөхцөлийг хангаж байна вэ гэдгийг бодно. Бид дараах хичээлүүдээр ийм олон төрлийн бодлого батна. Бид яагаад төврийн огторгой гэсэн нэг ийм зүйлд анхаарал байгаагийн нэг хүчин тэр юм. Ялангуяа бид ямар нэгэн үзэгдэл 2 хэмжүүрээр эсвэл илүү олон хэмжүүрээр ялгагдаж болох төврийн огторгойд их анхаарна. Ийм төрлийн төврийн огторгойг төврийн нийлмэл огторгой гэдэг. Тиймээс энд байгаа эдгээр нь төврийн нийлмэл огторгой юм. Яагаад гэвэл бид ялгаатай байх 2 хэмжүүрээр илэрхийлж байна. Зөвхөн сүлд эсвэл тоо биш, хэмжээ олон амтаараа ялгаатай байж болно. Тэр тохиолдолд 2 буюу түүнээс олон хэмжүүрээр ялгаатай байх төврийн нийлмэл огторгой байх болно.